Ер нь бол энэ амтын төрийн тухай хууль маань их шүүмжил дагуулад байгаа. Бас монголчууд ч нөгөө сүсэг бишрэлттэй тэгээд нөгөө талигаж болсон өгснийхээ нэрийн өмнөөс биеийн татгрыг авмарг байна гэсэн санлын сангийн хам талтай их нэлээд ахмадуудын санал их ирээд байгаа учраас хүчингөө болгоё гэсэн юм санал оруулж ирсэн. Энэ татгрыг авахгүй гэдэг санал сангийн хам дээр их ирээд байгаа юм тий. Бид нарын хувьд бол харин энэ хамтын төрийн санд чинь бид нарт өгөөжтэй нэг санал олон ирээд байгаа. Тэгэхээр тэгж